За хажууд ба ажиудаа сууж буй хамтрагчийнхаа дутагдaltaа нэг чанарыг хэлнэ үү. За гоё. Өөртөө чи түрүү яг яагдсан штэ. Хүний нүүрэн дээр нь магтаж болохгүй. Миний тэр нөө хүн задсныг битэл. Одоо дутагдал гэж өдэ юу хэлэх юм бэ? Дутагдал. Одоо нэг тийм засчмаар юм байгаа шүү. Энэ киноны групп гэдэг чинь нэг кино хийх гээд тал талаас танихгүй дандаа танихгүй хүмүүс баг. За дандаа ч байх үүтэй бас нэг үргийн тогоонд байгаа юм байна. Тэгтээ бол ингээл танихгүй хүмүүс ингээд бүрдээд нэг баг болж ажилладаг. Тэгээд тэр нэг баг болж байхад төрөний ундраагийн хэлж байхад миний санаанд бас орж ирсэн юм л да. Тэр ингээд нэг кинон дээр бүдээрээ өөрийнхөө юм шиг тий. Яг өөрийнхөө юм. Ингээд яг ингээд чин сэтгэлээсээ тэгэд ингээд тэр богино хугацаанд ингээд нэг гэр бүл шиг ингээд болдог. Тэгэхээр энэ манай урлаг зүтгэж байгаа залуучууд би маш их тэгээд тэрийг одоо хараад маш их хайрлаж хүндэлж явдаг. Тэгээд яг хав залуучуудад бол одоо нийтлэг ярил л та тий. Ярихад бол бүгдээ талхсан. А ерөнхийдөө бол цаг одоо сайхан барих хэрэгтэй байна. Тий. Тэгээд бол бас сая гихэд гэж. Сая одоо нэвтрүүлгийн төлөв гэхэд одоо хамгийн одоо сүйэлт одоо манай амдраа маань олж ирч байна. Яг энэ маань бас нэг герман сурсан болохоор яг надад 100 цаг албаа тарж ирчээ. Тэгэхээр цаг барих тал дээр одоо бас их анхаарах хэрэгтэй баха. Тэгээд би яг нэг удаагийнх биш нэ, хоёр удаагийн болохоор чи хэлээд энэ тий. Ер нь бол энэ киноныхаа бас ингээд тайлан гаргаж бэлслээ л дээ. Тэгсэн ингээд нийтдээ бол ер нь 3 сар одоо өөртөө чинь цуг ажилласан юм байна. Энэ хугацаанд одоо уулзалт болгоноос бол нэгээс 2 3 өдрөөс эхлээд нэг 10 20 минут байнг хоцорч ирсэн байна. Баярлалаа. Би ястаа наад гэж өөрөө тийж мдэггүй юм штэ. Хоцорч очдог гэж штэ. Баярлалаа. За. Одоо нэг би талгана. Тий. Аа гоё. За. Т С С. Дайсны зэрэгтэй сонсцгоо. Биш. Чиний цаг ерөөсөө яг комбинацинд ороогүй байж хэвчээ. Давааны цаан интермитэгийн бодод сууж илээ. За, ариунач одоо. Яг л одоо 3 бие тойрчлээ шүү. Тийм ээ, тий. За, одоо ариунаа асуулт. Яг асуулт. Манай багийнхан яг юм бидэг хөх бүгд тэгш. Багаар ажил. Багаар ажиллах чадварсай. Ямар амар асуулт байв. Дуулах тавтай дууныхаа хэсгээс дуулж өгнө. Дуулж өгнө үү? Яана. Би герман дуулах тавтай. Гүү гүү. Айгу ер нь аяг туу аялаад идэв. Тэгээ тахилтуудын л мэдтгэлтэй. Амар дуулах тавтай дуучин одоо яг юу юм болоо. Өчигийн дуунууд ч аяг юу яа. Чич мамнаа шиг аялал. За чи бодох юм чи ямар халаа юм бэ те яг ингээд орж ирдэг юм штэ. Энд чин л харин шийтгэл واخгүй юу. Алавндээ бомбруудсэ. Айлын чи яасан шийтгэл. Дахилтыг нэгдэв лээ. Тэрийг нь л хийчихэд хөө болчих. Миний. А за тийм. Яг өндөр гоё ингээд миний хэч сайхан ээжи. Мэндас толон уян ээжи бурухил хатуу ээжи бурал болсонч чадуу ээжи жаам гойд болчих шүү дээ. Хаалт байгаа. Хажуудаа сууж буу хамтрагчаасаа асуухыг хүсэж буу чин сэтгэлийн нэг нэг асуултаа асууно уу? Энд би асуувал тийм шүү дээ. Чиний өнгөнүүд надад их таалагддаг. Чи яаж өнгө сонгодог? Асуулт явчих шүү дээ. Аа за за. Чиний өнгөнүүд. Өнөөр чиний өнгөнүүд гоё байхгүй юу? Аа. Хай айгу зүтэндээ хардаг. Аа тийм. Гэхдээ ер нь янз янз. Айгу их байгалаас л иш яадаг да. Байгалаас аа. Тий. Тэгээд ер нь нэг тэр тухайн үеийн бас мэдрэмж айгу их байгаад дим болов уу гэдэг шүү дээ. Нэг тэр үеийн нэг тэгэл хөдлөл мэдрэмж бас аяг их нөлөөлдөг. Тэгээ тэр мэдрэмж нь тэр үед бас юунаас болсон бэ гэдэг нь бас өөр. Тэ. Ингээл ариныгийн ингээл хувцснууд ингээ байж байгаа. Тэгэл яг гэл гэрл өгөл ингээ шал өөр хувцсалчдаг. Тэгэхээр бас тэнд өнгөнд би ингээд бодоод засвэл өнгө материал хоёр тал байгаа.
Айгуу сонь санаа дормгоо өгнүүдийг хооронд нь нийлүүл. Сайн нөгөө нэг биднэрт хичээнүүд хийсэн шүү дээ, тий. Тэгэхэд чи миний ингээд төсөөснөөс одоо тэр л яг мэрэгжлийн хүний юм уу, мэдрэмжтэй хүн л байх л та, тий. Яг ингээл миний санаа дормгоо хоёр торыг энэ хоёр нийлэл ямар уу гэл ингээл харахтай амир гоо харагдсан юм чи. Маш чи өнгийг харин тэгээд би яа санаад юм бол асуух юмсаа ингээд бодоцсон. Аа ер нь нэг одоо зүр бас нэг нэмээ хэлэхэд хичээл дээр бас яг хөнгөний хичээл айгүй олон төрлөөр ордог байсан. Тэгтэл сэтгэл судлал талаасаа ордог байсан. Бас яг логик талаасаа ордог байсан, тэ? Яг байх ёстой гэдэг, тэ? Тэр зохицолгооны талаасаа нэгсэн доо нэг жоохон шинжлэх ухааны талаасаа ч гэдэг юм уу, тэ? А техникүүтээ бас мэдрэмж талаасаа айгүй. Айгүй оруулдаг байсан. Одоо чи энэ үнгийг яг харж агаад яг юу төсөөлж ин гээл айгүй тэгж хичээл бас айгүй ордог байсан, тэ? Тэр бас хүнийг амар хөгжөөддөг юм болов. Намаг манаас өнгөний хичээлүүд дээр орж исэн багш нар маань ч гэсэн айгүйх. Чи айгүй сонин өнгийг айгүйх сонингоор зүрлж боддгийн байна. Айгүй гоё бас хардсан байна өнгийг гэж хэлж исэн. Тэгээ. За чи их буйны ажил хийгээд байсан мөнгө нь ханаслаад байна. Мөнгө нь үү? За. Одоо нэг бол олон компаниуд нь ч гэдэг тусалдаг. Бүр банк тусалдаг газар байна. За MSS Coca-Cola, нэг IT Zone. Тэгэл апу гэл эдгээр нь чамаа ингээл хараа шууд мөнгө өгдөн үү? Юу гэж тэгж яах юм? Тэгж мөнгө олж хийдэг бол одоо үдэд би 5 6 амлиг төгчүүлсэн байна. 10 дэх төгчүүлсэн гэж байна. Бүх юм зэгцтэй байх хэвээр. Нөгөө имлгийн хийх гэж байгаа ажлын зураг төсөл эхлээд айгүй гоё гарсан байх хэвээр. Хамгийн гол үр дүн нь хэрэгтэй байхгүй. Тэгээд урдны хийсэн ажил байх хэрэгтэй. Мөнгөө юунд яаж зарцуулах бүх мэдээллүүд айгүй ойлгомжтой байх хэвээр. Тэгээд хүн чинь нөгөө бас нэг би бас ингэж боддош хүмүүс ингэж тэй уулзаад ингээ шүүм сонсох юм уу цуг ярилцаад ингээд би юм хийсэн хүн дээр би очих аягүй дуртай шин. Тэ залуу хүний хувьд бол би бас энэ хүн гоё юм хийх болов гэж бодсон хүнтэйгээ очиж би зөвлөгөө авах юм уу их дуртай. А хамгийн гол нь би юм хийсэн хүн дээр очих дуртай гэх байхгүй юу. Тэр хүний үгийг сонсох дуртай. Юу ч хийгээгүй жижиг ингээл юм шүмжлэл яваад идэг зөндөө олон хүн байна. Тий. Тэгэхээр бас нөгөө хийсэн болохоор итгээд хүмүүс чинь бас юм аа. Тэгэд үлцэн мөнгө нь өөрөөсөө гаргана. Сая 100 бол нөгөө нэг сая кино гээл бас айгүй их зардал гаргалаа штэ. Тэгж яхад чинь би дансанд үлдсэн сүүлчийн 10 хэдэн сая төгрөгөө барилгын компанийхандаа ингээл бүр 0 заагаад өгсөн. Тэгэл төрүүлчихтер болохоор single lady-сээ орлогоос 8 сая төгрөгийг оруулсан. Одоо энэ киноныхаа бас тодорхой хэмжээний орлогоор дараагийн имлгийг ярьсан байгаа тэр имлэг дээр очино гэхэл ингээл би бас өөрөө хий санаачилж хийж байгаа юм чи өөрөө бас мөнгө оруулах хэвээр. Тэгтээ нэг орлогогүй тоглолтон доож арахгүй ерөөсөө ингээл яг кино хийгээ явахар чи яг л гарч байгаа орох юм байхгүй. Тэгсэн ч гэсэн тэгэл бас хийж байгаа ажилдаа ингээл өгчөөл өөрийнхөө бүсийг чангалаа л явсан. Өөрсдийн юм гэдэг чинь хүн угаасаа тэгсэж заасч юм уу гэдэг шиг ингээд өөрсдийнхөө юм ингээд яг тэгтээ тэрэнд бол бас бодчихлоо. Тэр надаа айгүй гоё сонсогдсон байхгүй. Тэр нөгөө уртын дуу шигч юм шиг өртлөөс айгүй орчин үеийн. Тий, одоо нэг нууц нууц гэх юм уу да. Ер нь бол манай Records компани дуу кино бүтээж байгаа нэг шинээр сэтгэгч хүмүүс шүү дээ. Шинэ одоо сэтгэгч хүмүүс бол үргэлжил бас энэ олон төмөндөө үзэгчтэй гинтл ингэж бэлэг өрдөг тий. Тэр аа. Тэгээ тэрэн шиг л бас л нэг өтер нэг шинэ дуучин шинэ уран бүтээлч шинэ аялгау их шиг бас бидээс гарна. Тэгээ тэрийг бол хийгээл байж байгаа. Тэгээд цаг нь болох теэр аянда ингэж сонсоод байгаа ч ингэж ингэж юм байна. Тэр аягүй гоё. Тамдал тэгээд эхлэх л байна тий. Тэр аягүй гоё эсвэл нэг ажил ихтэй яг нэг тэр үеэр чи аюу хэцүү юм чин тэрнийг сонсоод дараа нь ингээл нэг жоохон машин доонол нэг төвжрэл тайвширдаг штэ тэгж чад нэр гоё болсон байна гоё юм аа ахаа сонсдог байж гээд бодоё яа гэм чи за ариун насрыгийн хувьд за хизээ салооныхаа нээлтээ хийж биднийг хүлээ авалтанда урих гэж байна сонх болцоо харин юулна олон өмнө гэж хэлсэн чи жоохон хаошлогдчихлаа за тэгээд одоо боллоо одоо тэгэл цагаан сараас өмнө гэлээх үү? За цагаан сараас өмнө гэхэр чинь бид нар гоё байш мэш итгээсээ өмнө л юм байна шүү дээ тий. Гэж бат. Тий бид нар тэлжсэн байхгүй юу? Ямар ч хэсэн. Би юу хань энэ шүү манайхан бүгд ирэн шүү гэж тэгжсэн тий. Тэгээ чимэг болсон би бас уцтаад асуух гэсэн асуухгүй гэсэн. Хийг очих гэж байгаа юм. Тий дээд очих гэж юм шиг. Тий бас хамтарч ажилласан хүмүүс юм байна. Уран бүтээл гэдэг бол бас надад ч гэсэн бас санаа тавих хэрэгтэй ч гэдэг юм уу.
бас нэг яагаад гэвэл бид нар ч одоо би бинийгаа сайн мэддэг, бүр илүү мэддэг болчихлоо шүү дээ, тэ. Тэгээ бас миний одоо заавал асуух хэрэгтэй ч юм уу байх хэрэгтэй. Тэгээд таартай их баярлсан шүү. Гэтэл бид нар би биэндээ их л баярлаа гэж хэлсэн хүмүүс байдаг шүү дээ манай киноных. Дараагийнхаа уран бүтээлийг одоо дараагийн бас нэг гоё киного хийзээ хийж эхлэх гэж байна андраа хичээ. Чи тэгвэл хамтарч ажиллана гэдэг амл. Тэгвэл би ажиллах юм хаад юм тий. Тэгээл асууж шүү дээ. Юу яцсан? 3 цохолоога. 2 нь цэвэр инедмийн, 1 нь бас драм, мелодрам тал руугаа. Тэгтээ яг инедмийн киногоо төрүүлж хийх байх. Тэгтээ шал өөр стилээр хий гэж бодож байгаа. Нэг юм адилхан олон уран бүтээл гаргаад явах уу гэдээ бусдаас дандаа өөр их хүсдэлтэй. Ер нь шоу тоглолтын дээр ч гэсэн оо тайзан дээр гарчаагүй хувцсыг өмсөх дуртай гэж гэдэг юм уу. Тайзан дээр хилэгдэж байгаагүй, хийж байгаагүй үйлдэлгийг хий гэж айвуух мэддэг байсан. Тэгээ одоо бас киногоо ч гэсэн арай өөр өнцгөөс нь харж хий. Өөр яа одоо жүжигчдийн бас ийм хүмүүс сонгоё гэл ингээл нэг тиймэрхүүл бодолтой байгаа. Тэгээ дараагийн бүтээл бас сайхан уран бүтээлч, сайхан баг тодорхой хэмжээгээр би болцсон байгаа юм чинь тийм ээ томоо. Тийм ээ томоо. Энэ урлагт бас би олон жилийн өнгөрөөжээ. Анх Монголын 3 өдөр кино тогсноос хойш баг 22 жил. Бас нэг цогоотой, шигтэйгийн цогоотой нэг кино таа. Тэрнээс хойш 23 жил өнгөрчээ. Тэгээд ингээд яхаар би өөрөө хилээд байгаа охин байж утсан. Аав ээж ирэх охин тий. Оюутан охин байж утсан, найз залуутай хөөрхөн охин байж утсан, нөхөртэй айлын гэргий байж утжээ, ээж болж утслээ, одоо цаашаа эмээ болно гэл ингээл тоолох хөстө бүх юмний бараг 80% тулцсан байна л да. Тийм болохоор бас тодорхой хэмжээгээр уран бүтээл хийсэн ийм сайхан үзэгчтэй болсон болохоор эднэртээ заавал зориулж би юм хийх хөстө бүтээл болгон дуу хоолойтой байх хөстө гэж бодож байгаа. Зүгээр нэг хүнийг инээлгээд өнгөрөх хөш, зүгээр нэг хүнийг нэг ойлуулад өнгөрөх биш, яг ямар байх хэвээр бүх юм дээр анхаарч ажиллаж байгаа. Тэгээд нөгөө өөртөө бас амар тэднэрийн аягүйх мэдэрдэг болохоор нэг дандаа эмгтээчүүдийн бүтээл хийж бодож байгаа байхгүй юу? Гендерийн асуудал их хурцаар тийм. Тэгэл нөгөө эмгтээчүүд таана байна. Тэнд ерөөсөл ихтэй хүнээс л үүдэлтэй аз жаргал зовлон байдаг үсттэй. Юу юм те? Эмгтээ эргэтэй л гэл хоёр л хөөсөн шүү дээ. Тийм. Ингээд шүмжэлтэй хэсэг рүү орооч юу? Тэгэл эмгтээчүүдийн тухай хин. Ирчүүд гэхээр айгүй бүр хамаатай л гэж байгаа байхгүй юу? Эмэгтэйчүүд гэж ярьж байгаа ч гэсэн ирчүүдээ цаанд шүүмжлээд хүүхнүүдээ анхааруулад гэж. Им хамтрагч нэртэй синегийнхэн гой нэвтрүүлэгт орсон чинь би гэхдээ ерөөсөө ийм сэтгэлдтэй үлдэнэ гэж бодсонгүй. Надад нэг гой нарийн нэгдчихлээ. Тийм нанд зарим үед ойлмар ч юм шиг хамар шархраал байла. Бариалсан. Тэгэд бас энэ хоёр сайхан хамтрагчтайгаа цуг орсондоо их баяртай байна. Тэгээ таарт ч гэсэн бас баяртай байгаа. Баярлалаа. Танд ч гэсэн их баяртай байгаа. Ундраа дээр би бүтгэдэг Facebook дээр нэг пост явуулсан чи харсан уу? Би хараад амар баярлсан шүү дээ. Тэгээд баярлах ч яах вэ? Бас л хүн ингэдэг хүнд хэлэх ёстой үг гэж байдаг тий. Заавал хэлэх ёстой ч гэдэг юм уу? Тамаа маань яг тэгж бодож бичиж тээ гэдэг тий. Биш нэг нэг олон юм яахгүй бодож байгаа л нэг. Тий. Би тэрний чи хариу бас нэг юм бичгээл дотроо бодоол яваад байгаа. Бас хүнд нөө сэтгэл хөдлөлгөнөөр шууд нэг хэлэх нэг өөр тий. За дараа нь мэдээж томоо бол энэ дээр бол ингээл бодож байгаа гэсэн. Одоо бид нар чинь бас нэлээ юу болсон байх шүү дээ. Шүгзэр болсон. Тий, гоё өгсөн байсан. Тэгэд баярлалаа. Тэгээд яг л тэр үгийг үгүй байсан. Манай үзэгчд фэйсбүүкээр хараад үзээр ондраа гихрөө. Тэгээд ариун найд үүдтэй бол бас зөндөө л хамтарч энэ тэгээд хан дандаа тусалж чадахгүй өдгөр хэл яваад Тэгэж тий. Одоо тэгэхгүй гэж. Тэгээ эртэнтий гэсэн татталтай юм 3 уран бүтээлч нэг кинон дээр нэг уран бүтээл дээр нэгэнтэй нь анх удаага ажиллаж үзлээ. Нөгөө залуутай нь хоёр дахь уран бүтээл дээр хамтарч ажиллалаа. Бид нар бас миний хамгийн анхны орсон сургуулаа төгсөөд хамгийн анхны орсон уран бүтээлээсээ бүтэн концерт хийсэн тий. Бид нар дуулна, бүжиглэнэ. Явстай хөтэсэн юм да. Торохгаа гэж пародигийн хийн бүх юм хийжсэн. Тэр болгон дээр л тамаа бүх
зохион байгуулалт алдсан байсан. Төөрхөн сэтгэлээрээ хөөхтэйсэн даа. Сэтгэлээрээ мөнгө төгрөг авахгүй гэж. Тийм за тэгээд баярлалаа. Манаас Эрдэнтений залуучууд харж байгаа бүгдээрээ мэдж байгаа байх. Энэ гурван маань энэ даа гэд. За сайхан амраа. Баярлалаа. За баярлалаа.